Nick, zijn we 20 uur maar nog een geboren Noro. Facebook schittert. Ah, Subnautica taalt zo. Энэ бичлэг арай гайгүй харагдчих ёстой та нарт. Бичлэгийн чанар нь арай гайгүй болгоцсон. Бид нар байж тээ. Одоо ихэлт усуух ёстой юм шиг байна. Усуух хэрэгтэй байна. Энийг аваад усуух тий. Хоол мол арай гайгүй юм шиг байна. Тэг бүүнрө юу нөгөө нэг энэний хэсгүүдийг цуглуулах ёстой байгаа шүү. Тэгжиж бүүнрө Яг үлээ. Хөлөө онгоцтой болно шүү дээ. Тийм ээ. Хөлөө гусан онгоц, хөлөг онгоцтой болно тий. Тийм. Хөлөө онгоцтой болох юм бол бид нэрийг энэ дотор юмнууд хийч. Хөлөг. Тий, тэр газар чинь гой гой юмнууд цуглуулж байгаа тий. Энд тэр газар чинь гой гой юмнууд байгаа. Хөлөө дахиад очгоо. Хөлөө хэр тийш очий даа. Нэг хэдийн олох уу? Биш очиж байгаа юм олох хэрэгтэй. Анаа гэхдээ гүнзгий над цуглуулах. Бо батарей 21% шин. Энэ бичлэг хэр хэр үзүүлэлтэд харагдчих та нар хэлээрэй зоо. Гайг үзүүлэлтэд байвал гайгүйгээд бичээрэй. Комент хэсгээр гуйж шүү. Манайхан гуйж байна шүү. Хүү. Нэр нэг юм хэлэж марцсан шүү дээ. Тэж байгаа юм. Амгийн түрүүнд шүү дээ. Хоёулаа. Энийг хийх хэрэгтэй заа ёо. Silver ore гэдэг нэртэй юм хэрэгтэй юм хоёул. Тэр хоёулаа эндээс чулуунууд болох хэрэгтэй. Silver болох. Энийгээр явж байгаад silver болъё заа чулуу. Энэ silver мөн үү? Энэ биш. Silver болох хэрэгтэй байна. Энд нэлээ хог хэрэгтэй байна. Одоо гондо силвер л хэрэгтэй юм даа. Силвер, силвер. Аа нөгөө онгоตก од шүү дээ. Утгуул хэд хэдэн шигрэг байна аа. Одоо олон байна оо. Энэ хог нь авчлаг бол зөндөө энэ дөө. Хог нэг гадар хэрэгтэй болох юм. Энэ болохоор арай хурдан явах юм. Аа. Та нартай тулдмааргүй л биш. Оо, арай. Биелүүс чиш. Оо. Яг нэг тийш хурдан гарахгүй. Силвер хаанаас олох вэ? Энэ юу вэ? Одоо энэ. Ямар ч. Одоо юм шиг байна. Аа, солт. Аа, давс шүү дээ. Яг доош явж байна. Одоо бүтээ өөртөө. Давс. Тэш яах вэ? Болуус олох хэрэгтэй. Ач холбоош силвер олох. Мөнгө олох хэрэгтэй юм да. Аанаас бол. Мөнгө. Мөнгө. Алт мөнгө гэдэг шүү дээ. Зэрэгтэй адилхан. Хөл өө. Одоо байна. Эрэг хайчих, зарим хайч. Хэлтэг усаг авья. Силвэрийг хаанаас олох вэ гэдэг нь энэ дэр харагдчих. Харагдах.
Кварц гэнэ. Даниум. Oh fuck. Энэ юу? Ой яна. Хойло батарей хийх хэрэгтэй. Ятчих хат. Хойло ийцэн тийш яваа да. Дөрөхөө хөвтэй байгаа болохоор хойло. Уурын дотор байдаг. Бас өвсөн дотор байд юм байна хойло. Энэ дотор юм байд юм уу? Хоёр хувьтай нь хоёулаа евро гоочж байгаа. Тачи. Стилэр олох хэрэгтэй шүү дээ. Энд олдох ч юм бэлээ. Энд олдож байгаа. Вечер эк. А, хэрэггүй биш. Хоёуланд нь батарей байхгүй. Биш нэг ч тэр хийх та. Орхон машин. Онцтой гарууд явж байна. За батарей яаж хийд? Машрум, хоёр шиг машрум хэрэгтэй юм байна. Энэ хоёр хэрэгтэй юм байна. Өөр юу гэлээ? Комфорт байгаа. Энийг би шин хийж. Ага нөгөө бүдүүн чи яасан? Энэ бүдүүн нөгөө өөрөө гот ойдаг юм шиг. Өмд момд ойдаг юм шиг. Нөгөөдх өрчөн. За үйчээ. За шинэ батарейт олох хэрэгтэй ш. За одоо хоёлоо яашиж авсан. Хоёло өшөө доошо явах уу? Бас. Э, яаж явсан дээр? Шинэ явж үзэх. Онд гарууд ээ. Бишний явж үзэх. Хоёло сийлүрл хэрэгтэй байгаад байна да. Болоо зөндөө штэ байгаа. Хаад энэв. Энэ чулуу байна. Чулуу олон шүү дээ ага. Үндэ олж шүү дээ. Тэ? 30 seconds. Олж байгаа. Амор их. Хэтэ. Оо. Ошиа. Тариа. Тариа энэ дээр ч юм байдаг шүү дээ. Оо. Oxygen. Ох, яг чи. Та зөнгөс метр байна. Биш нэ орж ичихгүй. Аа. Бид нэр хэрэггүй. Эндэс. Юу гараад байна? Агаар гараад байна.
Оо, яна. Рэчэн. Энэ юу? Энэ аа гэмтэсэн. Миний шанх. 30 seconds. Оо, яна. Шинэ орж болох. Ачаа аюултай шулаа юу? Чи аваад. Өөртөө бүр аваад заяа. Хоёлаа энэ эпизодоор ойлгохтой хийж чадахгүй юм шиг. Аа наа. Хоёланд нь юу олдохгүй юм шиг. Энэ бүр юм юу вэ? Бүр биш аа. Англ гэж. A ver. Silver нь олчих юм бол тэгээд доод нь дуусах гэдэг. Нэг нь олцлоо шүү дээ. Юу олох хэвээр миний хаагаан дөө. Энэ юу өөр юм? Салт. Бат ийм мөнгө юм уу? Аа? Өлчин ч мөнгө юм уу? Би айл мөнгө одоохон доо олоогүй. Их ч үү. Дараа өөр юм. 30 seconds. Дараа өөр юм нь бол олсон байгаа. Аа. Хоёр дахь нь олцлоо. Агаад ойл энийг хийнэ гэдсэн шүү дээ. Энийг хийнэ гэдсэн. Одоо энийг нэгник болох л хэрэгтэй. Гурыг олд юм уу? Гурыг олох хэрэгтэй байна. Одоо гүр. Энэ хэрэгтэй тэгвэл байх л юм байна да. Энд байгаа нь бол. Оно. Мун бэ олцлоо. Агаад одоо хоёлоо. Шууд юу хийх боломжтой? Юу? Юу? Яг тэрийг ин гэж юу? Шууд бишэлтэй байгаа нь юу? Өөр юм ямар амар байх гац. Тэр хараа амар том зохс шүү. Харсан уу? Тэнгэсийн. Шууд үг нэг ус онгоцоо хийх чинь. Ох, онлош. Утга, утга гараа тасгалаагаар. Чи тэнэ гонгад. Бүтэн гэрлүүгээ харъя. Сонгоцоо хийв. Сонгоцоо хийчих юм бол хоёлаа. Бикэн. Бикэн гэж юу вэ? Хоёлынхын айл хэдийн олцсон юм. Энд бол зөндөө юм байна шүү дээ. Даанч хоёланд цаг байхгүй тий. Югаар ийт юм бай. Ич чадах нь. Сонгоцоо хиймээр ээ. Power sale. Сонгоцоо яа.
сонгоц хийнэ яагаад. Би одоохон та биш цаа. За дараагийн эпизодор хийх үү? Эц хийх гэд үзэх үү? Сэтгэн руу бүргэн. Риги шинэч. Бид зөндөө юм хийсэн цамагтаадах юм байна. Юм хэрэггүй. Болчих гэрдээ асах уу? Оо, байж байгаа. Энэ хэрэгтэй юм аадаг ш. Энэ хэрэгтэй юм аа. Энэ хэрэгтэй. Байнд ш. Энэ юм аар. Өөр чи юу хэрэгтэй лээ? Оо, хоёр батарей, нэг силикон рубер. Силикон рубер хийхэд бол тэд нар хэрэгтэй. Yes, I see more. That's a very good shoe. I'm not a type of chicken. You need to eat something. I Энэ хэрэгтэй байна. Хоёр батарей хийх хэрэгтэй. Хоёр батарей. Копер ор хэрэгтэй. Эндээс хоёр хэрэгтэй. Тэгээд хоёр зөндөө бол мөг хэрэгтэй. Дөрөв ширхэг мөг хэрэгтэй. Одоо энд гурван ширхэг мөг байна. Мөг нь ч бараг дуусчих одоо. Уул нь хогор аа энд биш. Яг хэдэн шигрэг уух ахын? Хоёр шигрэг битрэ хэрэгтэй. Хоёр шигрэг битрэ... Оо! Ицэн үү? Ицэн юугаа хэчлээ ш. Аа... Power Cell-ээ хэчлээ. Одоо тэнгүүтээ... Бангсу юм үрээ. Power Cell-ээ хэчсэн. Тэнгүүт одоо Lubricant гэдэй нэртэй юм дотоо. Энэ болохоор яаж хэдэхээр нэг Seed байхад л болоо. Nice. Хоёр усан гац олдсон шүү дээ. За одоо боллоо. Одоо. За болцсон ш. Одоо болцсон ш. Ер нь бол болох чинь заяа. Гэхдээ одоохон заяа. Одоох. Наадах чи юу юу? Одоохон боллоо. Наадах чи юу юу? Хийсэн юм чи? Энэ харин усан гац хийдэг юм нэг хэсэг нь багхгүй. Одоо нэг усан гац. Vital signs stabilizing. Хойло одоо шүү дээ гарч байгаа. Энийг аутер хийж хаад. Энэ тавьчих. Энэ нэг өгсөн онгоц. Атхаар яти. Энийг хийхэд бол тойлон зөндөө бол юм хэрэгтэй байна. Юу? Sleep. Sleep гэж юу? Наа дээр байгаа юм чи юу юм? Ойл. Наа дээр. Дээр юм араад байгаа юм турч. Энчээр хоёулынх нь робот ахгүй да. Робот аа. Тийм, энэ хоёулынх нь робот. Зааж өгөх юм уу? Роботод байгаас. Тийм байна. Зөв одоохондоо хоёлоо юугаар хийж дуусаагүй шүү дээ. Сонгоц. Сонгоц. Сонгоц нь дуртай шүү. Lead гэдэг нэртэй хэрэгтэй байна л да. Агаанд тэр нь хоёуланд нь байхгүй. Аа. Бус нь бол ер нь бол байгаа юм байна. Бүгдэн. Нит мог авчих юмс. Мог байна ойр айнд. Хатчих жоо байга. Хоёуланд нь идчихэр цагаасан. Утга гарууд байна. Идчихэр цагаасах. Энэ цагсыг үрж. Энэ цагсыг үрж. Өөр. Өөр цагсан. Энэ цагсан. Одоо тэр гармаар ээ наа багцэн дууслаа шүү. Дуусаагүй.
Гүр. Үндэм янууд үлдчихэж байгаа. Энэ хоёр бид энэ наг наг урвч нь таны. Усаа ямар хэрэгтэй юм бэ? Туслахтай байл. Өөцөм бит хэмтэй идчихлээ. Хоёул нэг кофр хэрэгтэй. Кофр уд байна уу? Нэг хоёр шиг кофр байгаа юм байна. Хоёрын апт ата хүлэгээд л байгаа юм уу? Энд авирч олоод ямж олд юм уу? Би нэг батраа. А. Силикон руу. А. Манайх юм лээ. Наадхан тавч хэрэгтэй зүйлс бас хийд юм уу? Хэрэгтэй зүйлээ? Хэрэгтэй зүйл наад зурган дээр гардаг юм уу? Тийш үү. Хэрэгтэй зүйлүүд нь гардаг ба. За батарейгаа юуцсан хайлаа. Монгол хэрэгтэй гэж байгаа юм байна. Юуцсан батарейгаа юуцсан. Энэ дотор хадгалч заяа. Энэ энийгээ хийцэн. Тэгээд батарей байгаа, ингэт байгаа, хоёр шиг глаас хэрэгтэй. Алт мөнгө ч 3 шиг ингэт байгаа. Тийм үү. Хоёр шиг глаасыг эднэр хийчих болох ба. За хоёр шиг глаас хийцэн. Хоёло ер нь бүгднийг баг болгочлоо та. Одоо хоёуланд нэг. Гүн төвчээ. Ургамал хэрэгтэй байна. Өглөөсөн биш. Одоо бид нэр гэрэлгүй ч явж болох юм биш. Тэгж болно шүү дээ. Тэгээ хоёло оюуны хөсөйдөө дуусгах нь. Тэгээ. Яна энэ юу нь тооны ачаа. Оо энэ хараа. Түүх ирсэн биш. Хоёла тийш нь очиж ирснийг очиад ир. Юу? Джимс шиг юм аас. Тагалаа. Атгаар чи матар гадтай шүү. Тийм үү. Матар юм уу? Матар юм уу? Эмтинг. За хоёул юмудаа юу хийчлээ заяа. Хоёул нь одоо ганцхан л юм дутуу. Лид гэдэг нэртэй юм л юм дутуу. Таас ингэж мөнрөө дараагийн таас энэ дээр лид гэдэг юм байна уу? Лид гэж байна уу? Таас ингэж мөнрөө салт харах байхгүй л байхгүй. Өнөрөө дараг эпизод руу уулзтлаа. Төр баяртай. Баяртай гээлээ. Одоо хаан таглая. Юу таглая? Зоо баяртай.